Инхри бэцгэс хөөхн соёлтой сайн төвшин баяр дүүдээ үнэхээр их хайртай шүү. Төрсөн өдрийн минь төргий. Аз жаргал амдрал хүс холдох ээ. Төрсөн өдрийн минь төргий төвшин баяр та. За. Төвшин баяр дүүдээ төрсөн өдрийн минь төргий. Аз жаргал удаан жаргаж амьдраарэ. Сайн сайхныг хүсье. Баярлаа. Чиний аймаг гоё. Чиний аймаг хаана байгаа? Миний аймаг гоё. Өвдөхгүй хайрцаг болчих. Үндэн. Амин гоо яач юу? Тийм үү? Заага нэн ч байна айхгүй. Би дүүлдэг бүжин бүжин хөөрөн байсаж хөгжил цингэн асуудал гараад ирвэл аваад аж ус цогтж чадна. Би дүүлдэг бүжин бүжин хөгжил цингэн асуудал гараад ирвэл аваад аж ус цогтж чадна.